бизнес мэдээ танилцуулъя. Хэрэглэгч хөдөлн авах чуудсаа хөнгөлөлт урамшуулал гээд үргэж гахалтай бэлэг барьж байдаг нэгт электрониксийн эйжт хөтөлбөр эхэллээ. Энэ нь хөрмийн бэлэг хүслийн захиалга нэртэй хөдөлгөө буюу гэрлэлтийн баталгаа, хөнгөлөлтийн карт болох юм байна. Хөрмийн бэлэг хүслийн захиалга гэсэн сод нэртэй энэ хөтөлбөрт хурмаа хийсэн, хийхээр төлөвлөж байгаа гэрлэлтээ батлуулсан бүх осууд оролцох боломжтой. Хөтөлбөр хурм найрын сар буюу энэ оны 8 дугаар сарын 16-ны өдрөөс 10 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл үргэлжлэн шинэ хасууд Next Electronics-ийн аль нэг салбар дэлгүүр дээр ирж бүртгүүлэн хувийн нууц дугаар авснаар хөтөлбөрт оролцох эрхтэй болно. Энэ сард манай дэлгүүр нь тав дахь үйлчлэлийн уншуулж байгаа 5 хүн нөлөөлсөд нөө. Хүслийн захиалгын хуудас нь хурмын бэлгэндээ юу авах хүсэлтэй байгаагаа жагсааж үтснээр таны хүсэл бэлгэд нэг алхам ордож байгаа юм аа. Аав ээж, ах дүү, хамаатан садан, найз нөхөд ажлын газрын хамда бүртгэлийн дугаараа хилж өгснөөр таны хурмын бэлэг давхардахгүй болно. Учир нь тэд бэлэг худалдан авахдаа хүслийн захиалгаас өөр өөр сонголт хийнэ гэсэн үг. Зохиосоор бүртгүүлэхээр эрэхтэй иргэний үнэлгээ мартаж болохгүйг Next ихэн анхааруулж байна. Мөн гэрлэлтэж байгааг тань тодорхойлох ямар нэг баримтыг авч ирэхийг зөвлөж байна. Харин өмнө гэрэлсэн хосуудын хувьд тэд ердөө гэрлэлтийн баталгаагаа үзүүлээд хүссэн бараагаа 3% хөнгөлөлттэй өнөрхүүлдэг боломжтой. Та хэдэн онд гэрэлсэн бэ? Танд гэрлэлтийн баталгаа байгаа юу? Хямдрал бастайхан хөнгөлөлттэй нарийн сартаа Next-д зочлоорой. Илүү мэдээллийг 9031 31 33 91 92 15 дугаараас аваарай.